Улсын хурлтынхаа Монгол Ардын намын бүлэг өнөөдөр хурлдаж Монгол Ардын намын 2016-аас 2020 оны улсын хурлын сонгуультад дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрийн хүрээнд иргэдэд итгэлийн зээл олгох хуулийн цэцлэг улсын хурлаар хилэлцүүлэхийг дэмжжээ. За энэ хуулийн цэцэл нь төр иргэдтэй итгэсэн үйлчлэгийг бий болгох мөн ажлын байрыг нэмэгдүүлэх гээд олон эрг үр нөлөөтэй гэдгийг хууль санаачлагчийн зүгээс онцоллоо. За жилийн 3% хүүтэй иргэдээс ямар нэгэн барьцаа хөрөнгө шаардахгүйгээр төрийн банкар дамжуулан энэ зээлийг олгохоор төлөвлөд байгаа юм байна. За итгэлийн зээлийн дээд хязгаарыг бид нар 20 сая төгрөг байна гэж тооцвол нийт зээлдэгчдийн 90% буюу давхарцсан тоогоор 3 сая иргэн энэ хуулийн одоо этгээдэд урт хугацаатай ба бүтээ барьцаа хүү зээл авах юм боломжийг бүрдүүлнэ гэж одоо үзэж байна. За ингэснээр энэ зээл авах хүмүүст бол бас нэлээд өндөр шалгуур шаардлагууд тавигдана. Итгэлийн зээлийн хуулийн төсөл батлагдсанаар одоо дараах нийгмийн эдийн засгийн үр дагаврууд бий болно гэж бид үзэж байгаа. За нэгдүгээр өрхийн аж ахуй болон бичил бизнес эрхлэгчдийн орлогыг нэмэгдүүлэх хөдөлмөр эрхлэлтийг бодитоо дэмжлэг үзүүлэхэд дэмжлэг болно гэж үзэж байгаа. Олон улсад банк санхүүгийн байгууллагууд нь иргэдтэй энэ төрлийн барьцаагүй итгэлийн зээл олгож байсан туршлага цөөнгө байдаг юм байна. За энэ бодлого нь амжилттай хэрэгжсэн олон жишээ байдгийг хууль санаачлагчийн зүгээс онцолсон. За эхний ээлжинд жилд улсын төсвөөс 200-аас 300 тэрбум төгрөгийг итгэлийн зээл олгоход санхүүжүүлж эрсдлээ төр 100% даах юм байна.